Ой, энэ барилгачтай. Энэ барилгачд байна уу? Энэ барилгаа барь дуусах юмсан. Нийтэн заяагүй барилгачтай барилга эхэлсэн ч юу дуусахгүй нэ. Ой, барилгачтай сонсож байна уу? Энэ барилгач одоо 6 сарын дотор ашиглалтанд өгөх ёстой шүү дээ. Одоо 3 жил болж байна. Юу бодож байна уу? Энэ даамлны өрөнд яач вэ? Энэ одоо яач вэ гэдэг одоо? Яаш. Чимнээ толтой. Уу харлаа шүү солиод юм аа. Солиод шиг. Яа. Өдөр байна уу, орой байна уу? Хүн харахгүй юм уу? Та чи хийшөө. Чи миний ихийг ойлгож байгаа юм уу жаа минь аа? Нэг л хасаа ожаа. Зөө. Замын өгш. За ингэж 200 дахь шуудаа зэмд гатлаа шүү. За танаа барилгал барьж манайх яг уу заа. Хүний ажил бүтүүл өөрийн ажил бүтэн ч дээ. Юу хэрэгтэй вэ? Би энэ одоо 2 давхрыг аваад өгч юм уу? Яг баригдсан 2 давхрыг. Өөрөө яах нь вэ? Яах нь. За. Юу 200 шуудаа юм чи нэг юу их юм уу гэдэм бэ? Ёо. За. Хай! Ли! Койда. Одоо өшөө ариун их тоосго ийшээ зөө ойлгосон уу? Тоосон. Зүг. Юм ойлгох юм уу чи? Ой. Наа турбаа ийшээ гашааны гадаа буулах. Ийшээ. Хүний ажил бүтүүл өөрийн ажил ийшээ. Ош! Наа турбаа гэж гашааны гадаа буулах гэдэг юм уу? Хош! Барилга гашааны гадаа биш энэ дотор баригдаж байна. Энэ хашааны гаднаг барилга ямар хурдан баригдаж байна? Сарын өмнө нөхөө ухц одоо н ажилтнаа өглөө л дөө. Ийш буудгаа чи яг гэдэг юм дураагүй чи. Ой, чим яах гэдэг наа чим уу? Би тэр наа хараны чи сэгсрээ шүү Маялаа дараа чи тэр. Хараны чи харыг туухаг авах шүү нэгээр наа. Чим үтгээ яах вэ? Ийшэлтэй. Урдлагыг наваад уучаад байгаад яах гэдэг юм бэ? Ийшээ. Дагаад юм. Өшөө яах гэдэг юм бэ? Ой чамаг би ийшнэгээ тач яах гэдэг юм бэ? Даваад манай барьдаг тэр юу илээ энэ бүр. За би чамаг холгоргүй дайцтай. Самаг сексэрья би чи. Чиос. Юу салаар би гэдэг юу ингэ чи? Юу заагаад байгаа? Ошоо юу заагаад байгаа? Ой. Ийшээ болгоё. Чи сая ингэж нэг эргэж үзсэн үү? Ийшээ. Зөөтэй. За болгоё. За одоо болгоё. Халаараад юугээ над руу заагаад байгаа. Ёо ийшээ. Лөрөөд ингэ дээр доороос яхаар уучраа олцгүй. Агад ч одоо болоо штэ. Ти чамаа дуртаад даамлаар тавиагүй штэ. Ойлгож байна уу? Өчнөө даамал болох хүн байна штэ. Чамаг багын найз минь 10 жилийн найз юм байна. Архинаас арга амьдралаас боддог гэж би чамаа даамлаар тавьж байгаа штэ. Ард бити тоосон хулгаагаа зөөгөөд л да. Буцалтаа чи энэ хужаа өрт хулгаа ээж юм байна. Ямар зовлонтой ийшээ явуулаа чи яах гэдэг юм бэ? Чи юу яах гэдэг юм бэ? Хоёрын ягаад нэг нь ягаад гурвын тийш нь ягаад таноочч. Хужаагаа болгоог нь эргүүлээ ажиллаа штэ. Агдлаа чи болоо штэ. Чи амьдралаа бодлоо. Би чамаа архинаас гарах чи өөрөө дампуурах гэдэг штэ. Ойлгож байна уу? Чи намайг хүн болгосон те? Ти бистэ. Чи намайг шалбагнаас дадчихсан те? Чи шалбагнаас турбаачилж битээ гараад байлаа. Агич хийдэггүй те. Болоо штэ. Тэр амьдралаа боддоо миний өгшөө. Одоо архиухаа бол хамгийн гол хулгай хийгээ бол ойлгож байна уу? Чи битээ. Ой. Яг дээрээс арх шидэж өгөөд байна. Яада та нар. Болоо л доо та нар одоо. За уурлаад яах вэ? Цэвэр юм уу? Ууч. Ой, хулгай хийгүү зөөрөө. Та чи чимээгүй байжгаад би ингэ гарч. Чи яа дууруу дацаасаа. Хайц юм уу? Миний ажил хулгай хийгээ ярих юм аа чи. Бүр намайг хөнгө тоохоо байж. Тэгэхгүй шүү та нар зүгээр. Чи өнөөдөр наадгаа уучаад асардгаараа дасар агдуу. Анаа маргааш хэсэгт ажиллаа бод. Би найзуудаа баярлж явдгаа нэрээ. Найз нь цаад барилгын юм яг авсан шигээ буцаагаад дөөч зэ. Жагнаа турбага.
Аа ийш. Яста засах. Үүе энэ ч та. Ана мөнүүтэй энэ ч та. Ана барилга юу болчоо вэ? Үгүй яа тийм олигтой явжсэн чи аглог ирснээс барилга маань доошоо яваад ахи. Доошлцсон л байна да. Барилга суун гэж баймааргүй юм да. Одоо миний нүдэн дээр суугаад байна да. Гадаа яваад ахи. Энэ одоо яагаад байна? Аглог ирснээс хойш ингэж штий. Засал аглог дийлэхгүй маань одоо чи адилхан найз чи аглог авчих. Одоо яамаар ч юм те. Би бас 2 жилийн өмнө харгалтаж үзсэн шүү дээ. Оноо чи мэдж байгаа үст. 2 жилийн өмнө аглог ирэхийн өмнө би хурандаа солтой байсан шүү. Аглог ирснээс хойш би эргүүлийн цагтаа утлаад баашсан. Одоо яах юм чи авч чадахгүй би авч чадахгүй. Одоо ингэ миний комбинацаар явъя заяа. Болох юм уу? Би дээрээс хойш хамт хилээд байгаа шүү дээ. Та хоёр ороод ир те. Бүх юм би ярьсан байгаа заяа. Хүний хамаагүй шүдэрлэхгүй юу? Зүгээрээ би бас төрийн хүн байна чинь. Энэ За энэ нөө сурвалжлагч байна. сурвалжлагч шүү. Энэ байрны мөнгө чангалтай өгөн за энэ. Байрны эзэн ба. Мөнгө чангалтай өгөн өдөө 2 сард түрээс чинь. Өө сар сард нөгөө. Сар сард өгөн за. Тэгвэл яах вэ? За өөр юу вэ? Өөр одоо тэгээд нэг эмэгтэй байгаа да. Нөө эмэгтэй айдсан бэ? За хүүхэ тэгээ байрны мөнгийг бол таг тухайд дотомд нөгөө шүүхэ. Энэ нэг эмэгтэй Тэр бол найдвартай. Хамгийн гол нь тэр байраараа үзэгдэж байна. За тэгээ. Сайн байна уу? За сайн байна уу? Энэ эмэгтэй. Өөш. За юу өөр хамгийн одоо ихэнд байна шүү дээ. Манай агдаг хайрыг татчихсан. Амархан хамгийн гол нь Ингээд Сайн байна. Сайн байна. Хэн дуулаад мэдлээд идэв юм чи. Хөөе. Хаавна би одоо. Манай барилга ажилд орчих. Үгүй. Нөгөө аригч одоо бүр 4-5 дахь үедээ ороод айл ухдаг болсон юм шүү хаа. Яа солиорч одоо би ч одоо. миний хайр яасан бассан юм уу? Али үнсэн. Юу? Би архан хүснэ дэлгүүр ороод идэж жоохон цогдолчаад ирлээ. Цамц өмсгүй яасан бэ? Би чамд зориулаад цамц бэлдээ тавьсан багт чинь. Яа зүйтэй. Миний авч өгсөн цамц яг тарж байгаа шүү. Уучлаарай замаар. Би хаавна. Гэртэл л шүү дээ. Би гэр оронггүй үлээ. Юу яриад Энэ жил ийм гоё үлдсэн юм уу? Өөрөө цагтаа юу? гэртээ их нэртэйгээ хамт байна. Үй. Ямар сони би өчигдрөөс эхлээд энэ байшинд надтай хамт амьдрах шидэвчтэй. Үгүй нэг юм би ойлгоод гэхдээ та надад эхнээс нь хундгалдаг. Чи өчигдрийнхөө явдлыг санахгүй байгаа юм шүү дээ. Яалаа гэж. Чи яг тийм байж Үгүй тээ. чи бүр эхнээс нь гоё түшиж. Яагаад гэж чамд өчигдөр хэлээ үстэй. Би чамаа 3 жилийн өмнөөс эхлээд харж явсан гэж. 3 жилийн өмнөөс. Намайгу. Би одоо тийм хүн харахаар аригчна уу? Гайгүй л эргүүд гэж дээ. Тэглгүй яа. Тийм ээ би бас өөрийгөө мэдээд идэг үү юм ба? Бас айтайгаа яваад байна гэ. Сайхан залуу шүү дээ. Тэгээ би өчигдөр зариг гаргаад хэлье гэж бодоод очисон байхгүй ажил дээр чинь. Тэгсэн чинь чи харин жоохон халамцсан байлээ. Тийм би жилийн 365 хоногийн ер нь 360 нь бол банк шүү. Ер нь тийм л дээ би мэднэ. Тэгээ харин яасан гэж хэлсэн чи бүр санаанд орохгүй болсон. Чи баярлаад хоёулаа хамт баарнд орё гэж бүтгсэн шүү. Баара. Тий. Эс баарнд ороогүй 10 жил болж байгаа юм шүү дээ. Гүг чи баарнд ороогүй битгий. Орон суусны контролоор л явсан. Асан баарнд ороод чи баарны микрофоныг аваад бүх хүмүүсийн өмнө би чамд хайртай гэж яриад орилоо. Ямар тий. Юу хайр мэр вэ? Сүүли наад үгүй чи одоо миний хэлдэг үгч бол ерөөсөө за агаад яах уу за тойрол. За агаад яа гэдэг л. Тэгтээ гоёсэн тийм үг сонсоход үнээр хайртай. Үчлээ. Баарны тоотой хийсэн. Мэдээч эр хүн чинь чи хийсэн санаа зовлтгоо. Би гартаа юм хүн барьсан байсан уу? Нэг шуудтай юм байсан тийм үү? Цэмбэрич. Ондалусаа яана. Өөр хүн бариагүй дээ. Өөр юм байгаагүй. За тэр шуудаатай чи мөнгө хийсэн ба. Өчигдөр хэлсэн чи үнэн бицтэй. Надад хайртай гэж хэлсэн чинь чи тэгээ юу гэсэн гэж хоёул ерөөсө зайсан гарыг зайсан толгой дээр гараад хотаяараа сонс би нэмэгтэй хайртай гэж ирээд орсон. Басуу. Тий. Алаашлаа.
Чи дайсан толгойд дүрчихгүй яасан. Яалаа гэж тийм гоё үг хэлж яхад нь. Тэгээд яасан. Тэгээ яах вэ? Тэндээс боод хоёлаа бурхан орсон. Бурхан дээр очиод би мөргөж жоод шамруу алсан чи нэг хөөрхөн үнэн сэтгэлээсээ мөргөжсэн юм яана. Истүй чарч бурхан шүтгөө шүү. Тэгээ хоёлаа солиоч. хоёлаа харъя гэсэн чи юу гэсэн гэж? Ерөөсөө хоёлаа явнаа. Гэхдээ намайг үүрээд тул хоёлоо чи шууд гатлал гарчиж байгаа юм чи. Чи говийн хүн байхгүй юу? Тийм үү? Каратас усгойчгол айдаг шүү дээ. Юу ч тэр айгаагүй. Яа чивэд үгчээгүй юу нүгцэж дээр вэжтэй баг. Өчигдөр шиг романтик шинэстэй. Бас армаа уншаад амжсан юм уу? Сайхан байсан гэж. За монголоор яа шүү дээ юу. За энэ би ажилдаа яваа. Өнөөдөр амралтын өдөр шүү дээ. Би ер нь яд машин тэрмэргээ хаа. Чамд машин байхгүй чи яа удлаа яриад байгаа. Таны цемент зүүдэг юм байт юм аа. Сайхан амарсан уу хөөш? Сайхан амарсан уу? Яагаад сандраад байгаа сайн байна уу? Сайхан амарсан уу? За, яас гоё юм уу? Сайн хүн санахаар гэж чи яаж энэ айлыг мэдээд ороод ирвэ? Яаж айлыг мэдээ чи өчтөр энэ хүүхэнтэй зүг надаар хөргүүлсэн шүү дээ. Ингээд тий. Би гэртээ харимаар байна. Тэргээд амар байсан шүү дээ чи. Яа, чи өчтөр машины ардтай амар байсан. Яа, машин барьж уул би чиний загирчин та. Тэгт намайг одоо яагаад хөлөөрөө яа. Яваач хөдөө яваач гэдэг. Яа. Дүн тийш эргэж, баруун тийш эргэж гээд хөлний яаж иргсэн мэдгүй иргснэ. Зогсооч тэр. Яа. Стамер байсан. Зогсооч гэж хараад тэгээгүй. Энийг бол санаад байна. Энийг бол. Чи тэгстэй санаад байна шүү харин зүгээр. Өш. Энэ хүүхэн байна штэ. Энэ хүүхнээс энэ юу хүүх юм бэ? Энэ хүүхний би хань учрын сая боллоо. Манай баригддаг дуустдаг барилга байна штэ. Тэрний хажуугаар 3 жил гаруй эргэлдсэн байхгүй юу? Би энийг хулгай хийдэг юм болоо гэж бодсон чи харин чамайг харж явсан юм байна штэ энэ чинь. Хөөрхөн айлвал. Бас надад зөөр хүн арддаг байсан байгаас чи намайг хайраад. За хулгайг бол чи хийж байгаа шүү. Даацаа хийж байгаа шүү. За гоё юм хамгийн гоё юм. Юу гэстэй чи гоё би бүсгүйтэй чи өчтөр баард ороо заа юу. Би микроноор хайртай. Тийм үү? Моцын чи сонсон уу хайртай гэж аа? Сонссон штэ. Оогчтой баарны гадаа машинтай чамаа өдөөж ирсэн. Хайртай гэдэг хөгжим давж орилоод чи өчтөр үнэхээр дасаргаа байсан. Тэр болоогүй бүр зайсан гарсан бай. Юу гэж хоттой яраа сонс. Энэ бүсгүүд хайртай гэж орилсон байж. Хөш тэр чи юм уу? Тийм баха өчтөргээ гудамжаар явж ирсэн чинь урд зүгээс дайсан толгойд хэдээс нэг шар толгойд шар малгад бол хоттой яраа сонсч гэсэн чинь хотын бүх хөдөлгөөн ингээд зогсож штэ ингээд. Тэгээ бүгд ингээд урагшаасан тэндээс хайртай гэдэг юм харсан. Тэр чи би энэ ихчээр явж юм энэ найзаа. тэр болоогүй бурхан дээр очсон маа дараа гол туулсан бай. Тийм ээ шүү. Хам хувц шал ус. Хусч намнад дуулсан байл шүү. Тэгслээ. За энэ ихчээр явж юм энэ найз. Бид Ирээд чи намайг саваад яваа. авч өнөөдөр ч амралтын өдөр шүү дээ. Солиороо чи намайг аваад яваа. Цамс. Ого би би цаамс би яарад ирэх. За. Өнөөдөр чи амралтын өдөр шүү дээ. Би амралтын өдөр. Би чамд ерөөсөө ингээ 7 хоногийн чөлөө өглөө. Цаахан байж бид. Зүгээр 7 хоногийн чөлөө өглөө. Би ерөөсөө ингээ чамд сарын чөлөө өглөө шүү заа юу. Чи тэгээд энэ сар 20 гэдэг юм аягаа чи заа. За амжилттай өгөө. Сарын жилээс нь цалинтай үстэй. Юу гэсэн бэ? Сарын жилээ гэсэн үү? Ямар гоё вэ хараа. Хоёлаа бүтэн сар. Хүй. Ана ирж байна. Танай тоны. Яа тахаа. Тасаа байна. Танай тоны нэвтрүүлгийн дугаарыг танайхын сонгодоо танай тонж болох уу? За яа. Танай тонж болох уу? Эдний тонж яа. Чи гэрээ ийдсэн шүү дээ. Юу гэсэн өргөтрийн тэргүү таасыг шийдчихсэн шүү дээ. Танай тонж болох уу? За ингээд унтаарай. Ага бити тайм бай битгий сандар санаа тонж болох юу? Чи ямар амир ярьдаг хүүхэд вэ яа. За оноос гомоо. За ингээд бүгдээ өртөө орё даагүй. Аха битгий сандар тайм бай. Энэ нэвтрүүлэг Монгол орондоо ярьж цацагч байгаа. Монгол орондоо яра. Монгол орондоо ярьж цацагч байгаа. За шившгээ тарьж байгаа юм да биш. Тайм. За бид юу яа. Ямар сайхан байртай юм бэ? Энэ хэдүүрөө байр вэ? Дахин хараад таа. Байрны өрөө байна. Өрөө байна. 2 өрөө 3 өрөө ба. Дээшээ гарч ороод. Үнэн тасарцсан айл. Тайм байл та. Иш ордог өсгөө танай ихнэр үү? Иш ордог өсгөө танай ихнэр үү? Биш юу яа. Грек нэр. Яа энэ гэрээ ихнэр юм уу?
Хата 50 байлаа. Болохгүй байгаа гэх нь монтажлаад хасаа хийж чинь. Ер нь бүгдийг хасах юм шиг байна шүү дээ. Зүгээр ахаа. Би танаа гэрээ зочих биш. Би танаа гэрээ гişүүн гэсэн үг. Тийм болохоор та 50 бай. Энэ хүүхний дүү юм уу чи? Гүй ахаа. Би хөтлөгч хүн байна. Би танаа 50 чөлөөтэй байна да танаад юу нэг. Ой да танаад. Хамгийн гол нь 50 байж. Би танаад бол чөлөөж байна. Яа. Саахан байна да. 50 нийтээ савсуулгасан дөрөглөөгүй Ойроо савдаг ахыг. За. Ай болгоны хоомогт байдаг. Энэ жаста зураг хийгний зураг байна. Энэ жаста зурган дээр хийгний зураг байна. За хань яста. Гөгш хүмүүс байна. За энэ хоёр бол бараг чад хийсэн дээ. За энэ цунами дөрцөн шиг. Чиглэг өдөөнийг хараад байна. За энэ бол над шиг туудгал нөхөр. Юу болоод. За сайхан танилцж амжуу. Сайхан танилцж байна гэж. Экспресс. Хичээрээс нэг юм асууя. За хичээрээс юм асуулаа наашраарай. За хоёр хизээ хаана ах танилцчихсэн бэ? Тэр нандин тусамжаа яриач. Нэвтрүүлэгт бас сонин штэ. Ахир. Чи яг. Хөгжилтэй. За яг. Яа. Зангсэмэдо. 3 жил харж явжээ. Тэсээ. 3 жил харуулж явсаа. Айтайхан байсаа бас. Ямар гоё юм бэ? Өчигдөр уулзаа. Тин том байсаа. Бааранд орсоо юм биш үү? Бааранд орсоо. Микрофон барьсан. Хайтагээд Арса. Эс толгой гарсан. Бурхан дээр очсон. Дараа би сэлээд устуулаа. Намайг үүрээд бүр. Эхнэрээ үүрээд. Ямар гоё сэтгэл вэ? Ямар их хайр вэ? Эрхэм мөндөд үзэгчтэй. Та нөхөртөө хайртай юу? Хайртай байдгүй яах вэ? Та эхнэртэй хайртай юу? Хайртай юу? Юг нахаа тодгоо идэж. Юу гэдэг юм бэ? Тодгоо. Чанхад. Баярлалаа. Таямэнүүд адилхан байдгийг эрхэм мөндөд үзэгчтэй. Та ямар их адилхан юм бэ? Камер аваарай. Камер өдөөс аваарай. Ямар адилхан юм бэ? Эцэг тагпи гатгаа. Ямар амар адилхан юм бэ? За сайхан байна да ах хичээлдээ танилцаад. Аха. Би аль хоногтой хоосон ирдэг вэ? Өөрийн гэсэн бэлгтэй ирдэг энэ удаа UFC группийн бүтээгдэхүүний дээд тэр хайхаар бид бэлгээр сайн байна уу? За их монтажлаа шүү. Юу энэ да? Аха. За сайн яри. Зүгээр. Айл мэд. Ингэх юм уу? Нүд айглий. Аха. Хүнээс юм авахта зүгээр авна гэж байхгүй шүү. За нийт мөнгө нь. Энийг тавьчих. Аха та юу яриад байгаа юм бэ? Бацанд тавьчихъя. Гүй. Чи барилга дээр би танаас юм нэхэд байна л да. Та манай энэ увсгүс тэрэдийн бүтээгдэхүүний дэдэг өөрийн үг нэг цааг рекламдахгүй юу гэж байгаа юм. Реклам гэж юу? Рекламд. Үл. Гархраа. Хархэр чирээд орлоо. Хархраа. Орсож чирээд уулаа. Баярлалаа үнгээд цаагаар. Зам ийвэд дүү. Энэ усууд соо. Ярина. Зүгээр та наадаа хоолны дараа. За яс. уултаа. Яста ярина шүү харин. За их шин чацрагны жүүс. За надад хөгчд хийж өгдөө янз шүү аа. За баярлалаа. За хөгчд хийж. Ажиллагаанд цаа. За тэгээд хоноод явъя шүү. Ой. Онтон хэвтэн гэсэн хоног гэснээс хойш Мишоко яасан бэ? Ажил дээр. Юу ажил дээр байгаа? Мишоко ирсэн юм уу? Тийм биш үү? Хагчроо би ингэдэг байхгүй. Айл торгото оосоо цаван ачууртаа ирдэг. Мишоко мартсан байна шүү дээ. Өглөө үржирээд үлдсэн зүрг авч идэх үү? Тэг. Мишоко чи яаж айл тав? Юу ч юм бэ? Чи хоноод явал да. Гүгөө ямар ч хоног сайн юу болж идэх. Суг гархрия. За өглөө үрээд ирээ заа. Өглөө нэг юм дээр ирээ. За тий. На та их даад зэрэг хүсье. Танай бас танай тонондоо. Уул хоноод өрдөг үстэй. Хой. Ганц хүн хоноолчих юм байхгүй. Юу ямар гоё бэлэг дэврэлт юм болж байна. Хараа Монгол орон даяар татсан гэсэн сонссон уу? Одоо ингээ бүх ард түмчээ дэрэг хосууд гэдгийг зарлцлаа. Одоо хэзээ салахгүй шүү.
Би сэрүүн байна уу зүудлээд байна уу? Энэ явдлаас хойш 8 сарын дараа. Энэ цайхан цэвэрлүү хайрачи. Энэ дорчлонд ганцхан надад догсоо. Халах бүсгүй харахгүй сэтгэлээ. Амур бүхнээ надад зориулсан. Инхнийхэн эгэлхэн чимээ. Инхнийхэн эгэлхэн чимээ. Хайртай. Сарын дараа төрлөө штэ. Ямар амархан юм бэ? 8 сар гэдэг нүд өнөмгийн зурл. Хүй. 8 сар гэснээс над каска тайлаагүй 8 сар болсон байна штэ. Харин тийм ээ. Каска авчихаар л хамаг юм мартчих гээд ахсах санагдаад их. Юугаа мартдгийг. Чи ямар хүүхд төрнө гэж бодож байна? Ямар ч яхав те. Хөш. Хүү төрөл яах вэ? Хүү төрөлөө? Аа. Би хүүдээ каск авч өгнө. Тэгвэл охин. Каск авч өгнө. Хоёр их төрөл яах вэ? 2 каск авч өгнө. Чи бид хоёр анх хаан танилцсан. Санаж байна уу? Хаа нилээ? Юу гэж юм бэ? Хаа нилээ? Би чинь 3 жил чамайг гжигдэж явсан шүү дээ, санаж байна уу? Аа. Би чамайг дагуулаад бааранд ороод сонсгоо. Тацаасан бэлнээр нэгээл санаж байна. Аа тий санаж. Дараа нь зайсан дээр гараад Тэгсэн. бурхан дээр очиод Ямар өнөөдөр гоё. хоёулаа бурхан дээр очив. Зайсан юм уу? Тэглгүй яах вэ? Тэгээ ямар гоё вэ? Миний хайртанд улаахан хувцас өмсчих. Би касктайгаа явнаа. Чи ямар хөөрхөн юм бэ? Надруугаас мууга хараа чэнжээ. Намайг чи Чи яагаад үжиглээд болоо чи тоо? ямар хулгайш ороод байгаа. Сайн байна уу? Сайн байна уу? Йоо би чи. Али? Санамаагүй шидэж ядлах юм уу? Хөөөрөө. За хүүгээ сайн байна уу? Сайн байна, сайн Сайхан намарч намарч байна. байна. Сайхан намарч байна. За хүүгээ нэг жоо асуудлаар явж байна хүүгээ. За. Тий. Тэгэхээр зэрэг 8 сарын өмнө хүүгээ нэг 4 хампаа нийлж угаад нэг валиар нэг даваа одоо нэг нийгмийн шахуурыг байрхнаас гаргана гэж. Одоо манай энэ байрыг хөөцөлсөн байхгүй хүүгээ? Миний айл андуураад энэ байрны эзэн би юу? Оошра миний хөө чи юу ч ойлгохгүй байх шиг байна. Тэр нэг валиар нэг муухай валиар нэг даваа нийгмийн шахуу нэг валиар харигч би. Тэрийг одоо арихнаас гаргана гэдэг нэг 4 хампаа надтай. Миний одоо тэр хүнтэй уулз байна. Та нэг хүүхэн байх хэвээр. Тэд нэр одоо надад сүүлийн 4 сарынхаа мөнгө өгнө. Харин би юу? Хүй. Та хаанаас хараад ирвэ? Паа энэ хараа ой. Бүр жирэмсэд дууж өгнө. Хэн бүх залгуулдаг өнө хөрх гэж бол. Би Хүүхээ. Энд юу болоод байна? За та нэг бүдүү хампаа байгаа. Одоо тэртэй уулзаж мөнгө төгрөгөө. Хай. Ариг дитгүү. За нэг аригч арихнаас гасна уу? Юу аригч юм бэ? Юу аригч бэ? Чи сүүжийнхаа 4 Яй! тэр аригч нь би юу? Уучлаарай. Нас нар чиглэх гуйсан. Хало одоо бол тийм биш ээ. Яаж яадаг нэг шүгэл шиг юм яачваа. Үний найз гэдэг ш. Та гэнэ. Та надад үнэ хэлж болно үстэй, а? Чи хүний найз юм бол
Аглаа чи ойлголтоо өгөө. Тэр аригч нь би юу те? 8 сар тэр аригч нь архиан уугаагүй юу а? Одоо уу гэж байгаа юм уу? Хамаагүй би гутамдаа гараа заа юу? Чи саний энэ гөгшөнтэй энэ баймаар энэ юу гэдэг бүх хэмээн өг. Тэр төлбөрийн ч өгөөрэй. Би гутамдаа гараа заа юу? Би харахтаа харин чамаас ганцхан юм гоё. Миний хайртыг надад үлдээч. Юу хайр? Миний хайртыг надад үлдээч. Надад ямар хамаатай өөрсдөд мэдгийг асуудаг штэ. Чи надад хайртай үнэстэй. Хайртай хязгааргүй хайртай. Чи намайг гошгоруулаагүй үстэй. Намайг уучлаарай. Биш 8 сар гэсэн мэт. Үннээсээ жирэмсэн болсон мэт. Үнэн билгүй яа би. Үнэ би яста баталгаатай батлана наадах гэж юм да. Тэгвэл хоёлынээс явъя заа. За тэгээ. Үр шал өөр газар очиж амьдрий заа. За. Агуу та хоёрыг би танилцуулсан штэ санаж байгаа вэ зөвгөө? Анаа. Оо. Миний найз. Оо. Зайл. Яаж юм бол? Юу гэж юм бэ? Чи амьдралын сайхан залгуулад өгч байгаа төрөлд баярлах орондоо баярлах гэсэн зайдлаа ойлгоцсон болов би. Ястаа тооцоо хийнэ тэгж ярихгүй шүү. Агуу!